танаас өөр нөгөө ажиллаж бүтээх үү? Алах та. Тал бүтээх гэдэг үү? Ээ чам надад ирэх чинь бүтэхгүй гэдэг аль дээр хэлсэн санагдах юм уу? Тэгвэл яаж вэ? Хүнээс шавгар авцсан юм ч одоо яаж дүгэрсэн юм бэ? Аль бие нөт цогоо. Гялаасаа дарах. Аа. Понцог дараван. Энэ нь юу яриад хэсэг бүгд юм бэ? Батлаад машин болчихоо. За. За болчтой. За. Гялаасаа дарах. За сайн байна. Гур химлээ. Яагаад та нарыг танихгүй юм уу? Би нөгөө дулан сөрөгч яг нөхрийн дүүтэй нэг байранд амьдардаг хүүхдээ шүү дээ. Хойлоо баарг л ойр ямаад. Нэ ямар ажиллаар явж болов уу? А дүүн харин нэг гайгүй цалинтай ажилд орох гэж байна. Танилтын он талын чинь нэгдэв шүү дээ. Тэгээл хам дүүн танихаа бараалаа л гэж. Би бол ч юм уу. Танихгүй л байгаа юм. За их чудлаа. Дүүгээрээ тоглоо. Аа, жижиг ногоо нэг манай 7 сарынгийн хүүхдээ штэ. Тийш дээ наа. Тий, тий, тий. Миний дүүгээр ингээд тагсан боглоод өчөө заяа. 23 оноос ирээрэй заяа. Ажил дээр өрөвчсөн. За, за баярлалаа наа. Аа. Сэн наа. Ангиатаа бүлчлээ. Би ч хит хэлтэй бай. Манад ямар ч оронтой байхгүй гэдэг чиний юм ойлгодоггүй манад ч гэсэн. Битгий байм бай нааш цааш яваад байлтай чи. Тэгээ сая болдоо ах анкета бүгэлж дахиад очих. Юу болдоо ах? Юу танад би зэ ахмагч таних ч үгүй. Болдоо дараа штэ. Танаа дараа гэж сайд байд. Ярцсан гэдэг юм уус штэ. Болдоо ах. Тий, тий. Бүгэлж. Аа! Болдоо гараа зүгт нь чи байсан юм уу? Оо! Тийш нэг хүүхдгээ яриадсан. За за за. Тэгээ шууд анханасаа л надад тэргийг хэлэхгүй. За чи тэгээ юунд нь орно гэдэг байгаа үү? Харин маркетинг менежер гэх үү? Маркетинг цаа. За. Окей. Чи тэгээ чи дарга маргаар яриулахгүй шууд надад хэлэхгүй. Ингээ би цогчээ тэгээ. Болчих жоо тэ? Тэ. Оо, за баярлах. За. Асан байна. Засан байна. А бид нар материалтай зөв танилцсан. Тэгээ ер нь бол уг нь яг удаа зүг шаардлага нийцчихлээ. Ганц асуудал байгаа нь бол хэлний мэдлэг л юм да. Хэлний мэдлэг ээ. Яг хэлний мэдлэг зүйлийг яг нэг гаргалчихчих юм биш шүү. За уучлаарай. Бид нар ер нь буруу хүнээ дуудсан. Сэмэн ноо. За тэгэхээр бид ракеттай чинь танилцсан. Энэ сонирхол татсан зүйл юу вэ? Яг өөрө шидрэх ус өнө зүйлийг тодорхойлсон байна. За мөн бүх ажлыг бүлэн даваач гэсэн. Энэ нь манай компани дотоод жоонтой нийц чинь тэр өөрөж ур чадвар болоод анкетан дээр өгсөн мэдээллээс чинь хэрэгжлэх хэрэгслээ. За баяр хүргэе. За сайн ажиллаа. За баярлалаа.